Эрхэм танд нээлттэй формыг ашиглан Голомт банкны IPO-д оролцож данс нээх захиалга өгөх зааврыг танилцуулъя. Та юуны өмнө регистрийн дугаар оруулаад Голомт Капитал үнэт цаасны компанид үнэт цаасны данстай эсэхээ шалгана уу? Дансгүй бол данс нээлгэх мэдээллийг бөглөнө. Та өөрийн овог нэр, регистрийн дугаар, утасны дугаар, иймэйл хаяг, өөрийн нэр дээр данстай банкны нэр, дансны дугаар, оршин суугаа хаяг зэрэг үндсэн мэдээллээ үнэн зөв алдаагүй бөглөнө. Алдаатай тохиолдолд данс нээгдэхгүй болохыг анхаарна уу? Захиалах хувьцааны тоо ширхгийг оруулахад нийт үнийн дүн бодогдох бөгөөд баталгаажуулах товчийг дарна. Төлбөр төлөхдөө цахим төлбөрийн Social Pay болон QPay хэрэгслээс сонголтоо хийнэ үү? Хэрэв таны хөрөнгө оруулах мөнгөн дүн эдгээр цахим төлбөрийн хэрэгслийн гүйлгээний дээд хязгаараас хэтэрсэн тохиолдолд QR кодны доод хэсэгт байрлах банкны дансаар гүйлгээ хийх товчийг даран өөрийн үйлчлүүлдэг банкаа сонгож гүйлгээ хийх боломжтой. Та гүйлгээний утга дээр өөрийн регистрийн дугаар, таслал, IPO гэж бичнэ үү? Захиалга амжилттай бүртгэгдэхэд хэсэг хугацаа шаардагдах тул та түр хүлээнэ үү? Гүйлгээ амжилттай хийгдсэнээр таны урьдчилсан захиалга бүртгэгдэнэ. Та захиалга шалгах, шинэчлэх, зуцлах зэрэг үйлдлүүдийг дараах сувгуудаар хийх боломжтой. Голомт Капитал аппликейшн, Trader.golomtcapital.com, Social Pay аппликейшн, E-голомт цэг мн хувьцаа арилжаа зэс. Голомт Капитал үнэт цаасны компани 70 12 15 30 дугаарын утсанд холбогдоно. Хэрэв захиалга хаагдсаны дараа нийт захиалгын дүн татан төвлөрүүлэх дүнгээс давсан тохиолдолд хувь тэнцвүүлж захиалга тодорхой хувиар биелэх боломжтойг анхаарна уу? Танд амжилт хүсье. Голомт Капитал үнэт цаасны компани.